Сайн байцгаана уу? Шинжлэхдээ эргээд тавтай морил бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ үгүй гэж хэлж сураарай гэсэн маш чухал сэдвийн хүрээнд ярилцах гэж байна. Миний бичлэгийг маш олон төрлийн насны хүмүүс үздэг байгаа. Надаас залуу, охид бүсгүүчүүд, залуус үздэг, миний үе тэнгийнхэн үздэг, надаас ахмад ихчүүд хүмүүс ч үздэг. Тэр энэ бичлэгийг үзэж сууж байгаа хүн бүхэнд, насны хүн бүхэнд яг үгүй гэж хэлж сурах нь маш чухал юм шүү гэдгийг би та бүхэндээ сануулгах зорилготой энэ хүү бичлэгийг та бүхэндээ хийж хүргэх гэж байна. Хэрвээ та бүхэн маань миний YouTube сувгаар анх удаага зочиж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морил гэж хэлээ. Намайг ариун зай гэдэг тиймэрхүү ариун YouTube сувгаараа дамжуулаад би хувь хүний хөгжил, хичээл сурлага, ажил мэргэжил болон төлөвлөлтөн дээр хэрхэн яаж манлайлах уу гэдэг сэдвүүдийг авч хэлцдэг байгаа. Үүнээс гадна би эдгээр сэдвүүд дээр илүү гүн гүнзгий ярилцаж гишүүдтэйгээ тулж ажилладаг хувийн цахим сургалт болох урлаг клубээ удирдах авч явдаг байгаа. Та бүхэн маань илүү дэлгэрэнгүй мэдээллийг миний вебсайтаас авах боломжтой. За тэгээ subscribe дараагүй байгаа бол та бүхэн маань бичлэгийн баруун доод буланд байгаа улаан өнгөтэй subscribe гэсэн товчийг хонхны цуг дараад надтай цуг байгаарай. За яагаад үгүй гэж хэлж сурах ёстой юм бэ гэдгийг бүр хамгийн ихэнд миний та бүхэнд хэлмээр байгаа чухал зүйл нь гэвэл үгүй гэж хэлэх нь та өөрийгөө хүндэлж байгаагийн нэгэн том хэлбэр юм аа. Ер нь ингээд эргэн тойрныхаагаа ажиглаад байхад хүмүүс дандаа ингээд гаднаас хүндлэл хүсдэг тийм үү? Тэр хүн намайг хүндэлсэнгүү, энэ хүн надтай ингэж дорд үзэж харьцлаа, намайг дутуу үнэллээ. Надад ингэж харилцаж байгаа нь таалагдсангүй гэх мэтчлэн яг гаднаас ингээд хүндлэл хүсдэг. Гэхдээ та бүхнийг би ингээд гаднаас хүндлэл хүсгэхээс өмнө та өөртөө хэрэг хүндлэл өгч байна. Та өөрийгөө хэрэг хүндэлдэг вэ гэдэг асуултыг эхлээд яг тавиасаа гэж хүсэж байна. Тэгэхээр бид нар өөрсөндөө эхлээд хүндлэлийг бий болгож өөрөөсөө хүндэлж сурсны дараагаар хүмүүс биднийг аяандаа хүндэлж ирдэг. Тэрний дараа ч гэсэн бид нар бусдаас хүндлэл хүсэх нь арай илүү логиктой алхам юм аа. Үгүй гэж хэл сурах дээр бол би яг хамгаалал гэдэг том чухал сэдвийг ярилцмаар байна л да. Хамгаалал гэдэг сэдвээр би бол өнөөдрийн энэ бичлэг дээр хэд хэдэн чухал сэдвүүдээр авч хэлцэх болно. За энэ сэдвэр ер нь яг та бүхнээс хэлэхэд урлаг клуб дээр би яг сэдв бүр дээр яг хамгаалалт, яг хүндлэл энэ бүгдийг ингээд илүү гүнзгийрүүлж ярилцдаг байгаа. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд бол би яг хамгаалтан дээр төлөвлөгөө болон цаг хугацаа, за тэгээ зүрх сэтгэл болон энерги гэсэн энэ хоёр чухал зүйл дээр ярилцмаар байна. За үгүй гэж хэлэх нь яагаад яг ингээд төлөвлөгөө хамгаалалт зүрх сэтгэлтэй ингээд хамаарал олоод явчихвээ зарим хүмүүс гайхчих магадгүй. Яагаад вэ гэвэл та үгүй гэж хэлснээрээ та өөрийнхөө төлөвлөгөө болон цаг хугацааг хамгаалж байдаг. Таны төлөвлөгөө, таны зорилго, таны мөрөөдлийг танаас өөр хинч хамгаалж чадахгүй. Та өөрөө тэрийг хамгаалах хамгийн том чадвартай хүн. Хамгийн чухал хүн та өөрөө. Таны төлөвлөгөө ингээд та урдаа тавьсан байгаа нэг зорилготой байлаа гэж үү. Тэрэндээ хүрэх төлөвлөгөөтэй. Тэгэхээр тэрэнд чинь ингээд дундуур нь орж ирэх маш олон зүйлс байдаг. Тэр бүгдээс та л өөрөө хамгаалахгүй бол хинч таны өмнөөс ороод ариун заяа минь, бата минь, доржоо минь, дулмаа минь төлөвлөгөөгөө чи буснуулах гэдэг штэ. Наадха битий хий. Чи цаг цаваа үрж байна. Битий ингэж анхаарлаа сарниул. Цаг цаваа ирч хүчээ зөв зөвс үрцгээ. Тэр үйл явдалд үгүй гэж хэл. Өөрийгөө хамгаал, төлөвлөгөөгөө хамгаал гэж хинч бидний өмнөөс бидний төлөвлөгөөг тэгж хамгаалж өгдөггүй. Тэгээ цаг хугацаа бол таны хамгийн чухал хөрөнгө. Тэгэхээр та өөрийнхөө хамгийн чухал хөрөнгөө өөрөө хамгаалах хэрэгтэй. Тэхийн тулд та зарим зүйлс үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Хоёрт хамгаалах зүйл нь болохоор та өөрийнхөө зүрх сэтгэлийг хамгаалах хэрэгтэй. Энэ дээр бас л адилхан яг эргэн тойрондоо бас хүмүүсийг хараад байхад, ажаад байхад би ч гэсэн өөрөө бас нэгэн цаг үед тийм ээ яг энэ байдал орчихсон л явж байсан. Тэр намайг ингэж гомдолоо, энэ миний зүрх сэтгэлийг өвтгөлөө, энэ миний итгэлийг алдлаа гэж дандаа ингэж гаднаас ингэж яг ингэж одоо хохирлын менталити буюу одоо хохирогч дүр тоглох айгу дуртай. Би ч гэсэн хохирогч дүр зөндөө тоглож байсан. Тэгэхээр бид нарт яг сонголт байгаа л та яг үргэлж ингэ хохирогчийн дүр тоглоод явах уу, эсвэл зүгээр зүрх сэтгэлээ хамгаалж сурах уу гэдэг. Тэр хохирогчийн дүр тоглоод явах нь ямар ч тийм ялалт байгуулах тийм сонголт бол биш. Эсвэргээр та өөрийнхөө зүрх сэтгэлийг хамгаалж чаддаг байх хэрэгтэй. Хин нэгэн таныг гомдоох үг хэлж, хин нэгэн таны зүрх сэтгэл рүү ус цацвал та тэр хүнд ингээл өөрийгөө ингээл зориулаад те дахиад ус цац, дахиад намайг зовоо, дахиад намайг өвтөг, би бэлэн те ингээд иж болохгүй. Та өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Та өөрийнхөө зүрх сэтгэлийг ямар нэгэн сэтгэлийн өвдөлт, шаналлаас хамгаалах нь эргээд та өөрийгөө хүндэлж байгаа, өөрийгөө хайрлаж байгаагийн том хэлбэр. Энэ хэсэг дээр би бас энергийн талаар ярилцмаар байна л да. Бидний эргэн тойронд маш олон энергийн хэлбэрүүд оршдог. Аль энергитэй очиж наалдаж, аль энергитэй уралд орохоо бид нар өөрсдөө шийддэг. Дахиад хохирогчийн дүр тоглоод тийм зүйлд очиод тийм зүйл тохиолдлоо, надад ингэчлээ. Тэрнээс л болж байгаа, энэс л болж байгаа. Тэр ингээг бол, энэ ингээг бол гэхээсээ илүү та өөрөө тэрийг ингээд урьдчилан тооцоолоод эсвэл та мэдсээр ижиж тэрийг хийчихсэн ч явах тохиолдол байдаг. Тэгэхээр энэ бүгдээс та ингээд өөрийгөө хүндлээд таныг өвтгөөд байгаа зүйл та үгүй. Би хүлээн зөвшөөрөхгүй. Чи намайг өвтөхгүй, чи миний зүрх сэтгэлийг шархлуулахгүй, би чам тэр боломжийг нь олохгүй гэд ингээд хааж чаддаг тийм хүчрэг байх хэрэгтэй. Тэр намайг ч гэсэн хүмүүс ингээд тэ шархлуулаад, гомдоогоол, би ч гэсэн уйлал, унжаал, зүрх сэтгэлээ шархлуулаад явжсэн цаг үе зөндөө. Гэхдээ би бас бодсон л доо тэр бүгдийг ингээд туулсны дараа
Яагаад би ингээд өөрийнхөө зүрхийг бусдаар ингэж өвтгүүлэх эрхийг нь олгож байгаа юм? Би өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Хинч миний зүрх сэтгэлийг гомдоох эрхгүй. Хинч намайг уйлуулах эрхгүй. Хинч миний энэ хөөрхөн нүднээс нулимс гойжуулах тэр эрхийг би хүнд өгөхгүй гэж би өөртөө хатуу тамраа өгчээсэн. Хамгаалтан дээр бас нэг чухал зүйл нь юу вэ гэхээр та өөрийгөө өөрийгөө хамгаалах хэрэгтэй байдаг. Өөрийнхөө амжилтын төлөө. Энэ юу гэсэн үг вэ гэхээр эргээл яг бид нар гадны яг ингээд биетүүд дээр те гадны хүчин зүйл нөлөөнүүд дээр ямар нэгэн шалтгаан шалтгаанаа ингээд тоочдөг гэж штэ те. Гэхдээ бид нар бас заримдаа өөрөө өөрсдөө хязгаарлаад өөрөө өөрсдөө буруу зам руу ингээд татчихдаг л та. За хамгийн наазахын жишээ бол бид нар ингээд хоолтон дээр тийм ээ мэдээж бид нар гой биетэй баймаар турмаар байна гэж ингээд боддог мөртлөө муухай зүйлс ингээл те ингээд аваад идчихдэг. Дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй мэддэм мөртлөө залхуураад унтаад өгдөг ч юм уу. Энэ бүгд яг ингээд бид нараас өөрсөндөө бас асуудалтай байхгүй юу? Тэгэхээр ингээд бидний яг амжилттай ч юм уу мундаг төлөвлөгөөтэй тэ зорилготой хүрэхийн одоо маш чухал хүчин нөлөө бүхий зүйл нь юу вэ гэхээр бид нар бас өөрсөндөө заримдаа үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Үр бүтээмжтэй байх тал дээр би зөвлөгөө өгсөнийг бичлэг хийжсэн. Тэрийг энэ дээр тавьчих. Тэр бичлэр болохоор би яг бидний дотор арслан ба хонь оршдог. Бид нар энэ хоёулангийн яг зэрэг авч явдаг учраас та бүхэн маань яг дотор байгаа хонь, дотор байгаа арслангаар ингэж удирдах хэрэгтэй гэж би ярьдаг байгаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй гин бичлэгээс үзэж болно. Тэр яг гол санаа нь юу вэ гэхээр та бүхэн залхуурах гээд байгаа бол тий эсвэл төлөвлөгөөнөөсөө гажих гээд байгаа бол за эсвэл өөрөө өөртөө бууж өгөх гээд байгаа бол энэ бүх одоо сатаарах, самуурах, салгартах гэдэг энэ зүйлсүүдээс та өөрсөндөө үгүй гэж хэлээд үгүй ариун заяа. Би чамаа залхуурахыг хүлээн зөвшөөрөхгүй. Чи яг одоо босоод юмаа хий. Үгүй ариун заяа чи энэ муухай чипсийг идэхгүй. Чи идмээр байгааг би мэдчихээн. Гэхдээ чи өнөөдрийнхөө хийсэн дасгалын үр дүнгээ бод ч юм уу. Ингээд яг өөрсөндөө ч гэсэн хатуу, сахилга баттай, дэгж аягтай үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Хүмүүс нөгөө үгүй гэж хэлнэ гэхэлэр бусдыг гомдооч ч юм уу тий эсвэл амиа хичээсэн болчихно гэж бодоод байдаг. Яг үүндээ үгүй гэж хэлснээрээ та бас бусдыг аврах тохиолдол байдаг л та. Энэ юу гэсэн юм бэ гэхэлэр хэн нэгэн танаас ямар нэгэн тусалцаа асуухад та заримдаа үгүй гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Яагаад вэ гэхэлэр та тийм за тэгээ дандаа зөвшөөрснөрөө та тэр хүнийг нэгсэндээ өөрийнх нь одоо амьдралын үүрэг хариуцлагыг өөрөө явахаас нь ингээд одоо баймилж яадаг. Түүнээс гадна тэр хүнд та яг хамгийн сайн тусалж чадах хүн мөн үү гэдгийг бас асуух хэрэгтэй. Магадгүй та тэр хүний хамгийн сайн найз ч юм уу хамгийн дотны хүн болохоор танаас асуусан байж магадгүй. Гэхдээ тэр таны хамгийн сайн хийж чаддаг зүйл биш бол та за тэгье найз нь туслахыг гэснээрээ найзыгаа танаас илүү сайн ресурсыг олохоос та найзыгаа тэр боломжоос нь хааж байгаамаа. Тэгэхээр та үгүй гэж хэлснээрээ найз чинь танаас илүү сайн зүйлсийг ч юм уу өөрт нь яг тохирсон тэр боломж болцоотой ойртоход нь та тусалж байдаг. Би сүүлд book club-ийнхантайгаа Boundaries гэдэг ном уншсан байгаа. Henry Cloud, John Townsend-ийн бичсэн. Тэр номыг уншиж байхад бол яг та бүхэн яг хүн болгон өөрсдийн гэсэн одоо үүрэг хариуцлага байдаг. Тэр та бүхэн яг бусдын үүрэг хариуцлагыг үүрхгүйгээр тухайн хүнд нь таарсан үүрэг хариуцлагыг өөрүүлж авах хэрэгтэй. Тэгжээж тэр хүн маань яг өөрсдийн гэсэн хэл хязгаарыг тавьж өөрсдийн гэсэн тэр хүчин чадлаа өөрөөсдөө ингэж гой боловсруулж яадаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр та бүх зүйлд тийм гэд хариулаад хүн болгон туслаад ч юм уу хүн болгон нэг өөрийгөө зориулаад явах нь та яг тэр хүмүүнийг өөрийнхөө үүрэг хариуцлагыг өөрөх тэр чадвараас нь та ингэж хойш нь татчихдаг. Нэгснээ та тэр хүнд ингэж ойрын зайдаа богино хугацаанд тусалж байгаа мөртлөө яг холын зайдаа бол тэр хүнийг та ингэж баймилж алж байгаа байхгүй юу? За тэгээ танд ямар нэгэн одоо хүсэлт орж ирэхэд та өөрөөсөө нэг зүйл асууж авах хэрэгтэй. Миний одоо бүхэл бие тийм ээ бие физиологи энэ бүх гарын хуруу, хумс, нүд, хацар юу, үс гизэг, хөл одоо бүгд ингээд миний бие сэтгэл физиологи 100% тийм ээ гэж хэлж гэнэ үү? 100% yes гэж хэлж гэнэ үү? Is your body answering with 100% yes? Тийм л бол та yes, тийм ээ гэж хариуг зөвшөөр. Хэрвээ таны бие физиологи сэтгэл зүй чинь тодорхой хэмжээнд үгүй гэсэн жоохон тэгж тэнгэлсэн ч юм уу эсвэл жоохон хойшсон гэж бодогдчихл байгаа бол та заавалчгүй тийм гэж зөвшөөрөх шаардлагагүй. За би та бүхэндээ яаж илгээр үгүй гэж хэлэх вэ гэдэг дээр бас хэдэн зөвлөгөө өгье. Нэгт гэвэл та бүхэн маань заавалчгүй шууд тэр дорн хариултаа өгөх шаардлагагүй. Та бодъё гэж хэлж болно. Тэгээ найзуудтай ч юм уу хин нэгэнд айгүй илтгэр надад санал хүсэл тавьсан баярлалаа. За би ч гэсэн бодож үзье. Бас өөрийнхөө цагийн хуваарийг харах хэрэгтэй байна ч юм уу. Яг одоо харж чадахгүй нь ч гэсэн би календараа хараад эргээд холбогдчих ч юм уу. Иймэрхүү байдлаар та бүхэн өөрөөсөндөө цаг хугацаа олгож өгч болно. Энэ цаг хугацаанд болохоор таас өөрөөсөө асуух хэрэгтэй. Би яг энэ хүн тусалж чадах хүн мөн үү? Надад цаг зав боломж бололцсон байгаа юу? Миний бие физиологи 100% тийм гэж хариулж гэнэ үү? Гэх мэтлээ энэ бүх
асуултуудыг та бас өөрийнхөө хариултыг гаргахын тулд цаг зав хэрэгтэй. За тэгээд ингээд цаг зав олсны дараа та тэр хүнд найз нь дараа 7 хоногийн хуваар харсан чинь арай боломжгүй юм шиг байна. Миний найз өөр хүнээс асуусан дээр байх ч юм уу. Эсвэл өөр юм дээр найз нь дараа нь туслая ч юм уу. Эсвэл яг миний найз өөр хүнээс туслалцаа дэмжлэг авсан дээр хаа яг энэ дээр бол миний бүр 100% хийж чадах зүйл биш байна. Би бас өөртөө итгэлтэй биш байна. Харин чи тэр хүнээс авал яаж ийн? Энэ хүн амар сонирхолтой яг тэрийг илүү сайн мундаг хийдэг санагдсан ч юм уу. Ингээд бас найзтай илүү гоё дараачих нь тий асуух хүн ч юм уу чиглүүлэг олгоч бол бас айгүй гоё амар. Тэгээд ингээд та бүхэн хийгээд ирэх тусам нэгт та өөрөө тасна, хоёрт та нөгөө хүний ч гэсэн дасгаж эхэлнэ л дээ. Тэр яг хоорондоо яг ингээд гоё хэл хязгаартай байх тэр баундрыг бас нэг нэгэндээ дасгаж өгөх айгу чухал санагддаг. За ингээд өнөөдөр хамшлаар би та бүхэнд яагаад үгүйгээ шил сурах хэвээр талаар хид хідэн чухал шалтгаанууд болон аргачлалуудыг зааж өглөө. Тэгээ та бүхэнд маань жоохон ч гэсэн тус болсон байх гэж найдаж байна. Энэ бичлэгийг үзэж дуусаад та бүхэн яг өөрт тулгарч исэн иймэрхүү жишээнүүдэд доор хуваалцаарай гэж хүсэж байна. Тэгээ та бүгдийн жишээнээс буссан ч гэсэн уншаад урам зориг авна гэж найдаж байна. За тэгээ дараачих хамшлаар уулзлаа. Түр баяр та.